Эриксард халахын уулын ялалтын 65 жилийн ой болно. Энэ түүхэн ойд уран бүтээлчид цэрэг өхөрнөө сэдвтэй олон шинэ бүтээлээр бэлэг барьхаар ажиллаж байна. Эдний нэг нь цэргийн дуужийн эрдмийн чуулгын гурван сайхны удирдагч хөгжмийн зохиолч Эрэнцэн Дуржийн ган бут юм а. Энэ эрхэм офицерийг эргэн дурсахуу нэвтрүүлэгтээ урьлаа. Үнтэй бол би бол нисгийн онгоо хөөгд. Манай аав бол нисгч Эрэнцэн Дорж гэдэг хүн 43 жил ниссэн юм хүн байдаг. За тухайн үед бол манай аав бол Дорнтой аймагт томилтоор ажиллаж байсан. Аа н 2 онгоц барайд сумдуудад зорчигчдыг зөөдөг. А тэгээд тэр үед бол би 1-р ангид байсан. Тэгээд аа маань миний анхны мандлын хөгжмийн багш байлаа л да. Тэгээд байж тал хөгжмөн бүжгээс нэг багш ирсэн. Одоо тэгээд бас дугуйлан төвхтүүд эсүүлж байна. Шинэ багш ирсэн гэдэг. Тэгээд тэр нь болохоор одоо наран цэцэг гэж шанзны анги төгссөн тийм хүүхэн 10 жилийн сургуульд очиж хөгжмийн дугуйлан нээж тэнд нь би бас одоо ирсэн орж тэр хүний шавь болж ирсэн. А гэтэл 4-р ангид төгсдөг жил нэг багш маань за чи хөгжмөн бүжгийн нэг хуваар ирлээ. Чи чамайг ерөөсөө энд явуулна. Тэр нь тий. Тэгэл дорн таймгаас одоо анх та хөгжмөн бүжгийн сургуульд морин хорын ангид ирч. Зам багш дээр анх одоо сэтмэл фаг татаж морин хорын хөгийг оруулж ирсэн тийм төвхтэй. Тэгээ яг сургууль төгсөөд 1973 онд ардын дуужийн шул нэг жил ажилласан л да. За тэгээд нэг жил болоод цэрэг татагтаад тэгээд цэргийн ансамбалд анх морин хор хөгжимчнэр ирсэн. Шинөдрийн өглөөний нараа шинэхийн товчон дээр мандаад их мэндий гэгээн өгдөө их хорнд минь эрэгтэй дэлгэр сайхан орны мээн гархан хэлий мана харуугийн дайч цэрэг хамгийн түрүүд нодгодог ёо шингэх нарны шижирхэн туяа. Тэгээ ер нь 6 жил би энд ажилласан да. 6 жил ажиллаад дараа нь харин хуваар ирсэн. За энэ дэс манайд одоо цуг ажиллаж ирсэн Батбаяр гээд залуу байсан. За үлгэрч хөгжмөнд байсан цогцсан ингээд энэ бид гур бол нэг жил хошоо. Одоо Московскийн хөгжмийн их сургуулийн дээр зэргийн хөгжмийн удирдлагч факультет гэдэг тийм сургуульд очиж суралцсан. За үндсэндээ бол энэ дээр бол зэргийн хөгжмийн удирдлагч гэдэг нэрчлэлээр бол төгсгдөг. Гэхдээ бол энэ дээр бол анх эндээс явахт бол ер нь манайхны удирдлагууд бол тийм ээ. Ер нь зэргийн ансамблд бол яванда судтах удирдлагч хэрэгтэй. Тийм учраас бол ер нь бол тэр сургууль бол сүүлийн 2 жилд нь бол бас ансамблистийн чиглэлээр төгсгдөг. Өөрөөр хэлбэл яг тэр зэргийн хөгжмийн голголтөөс нөгөөх төрийн ёслолын тийм ээ алхаа гисгээ тийм ээ гадаа ажиллагаануудаа голцоо хийдэг. Гэтэл бол ансамблийнх нь болохоор тэр хоортой ажиллана, бүжгтэй ажиллана. Тэгэл одоо намзүрийн аранжлог, найруулгууд хийх болдог, зохиомж хийх болдог. Тийм учраас тэр хичээлүүд нэг төлхөө авдаг гэсэн та. Тэгээд сүүлийн 2 жил бол үндсэндээ ансамбл ангаар төгсөж ирсэн. Харуудын дайч тэрхтээ хамгийн түрүүд зодогдог ёо дэлгэр сайхан орны мээр дархан хэдий мана харуудын дайч тэрхтээ хамгийн түрүүд зодогдог ёо хамгийн түрүү бодогдог ёо.
баярын жагсаал гэдэг дүү анх хийсэн. За энэ бол ягаад тэгэхээр бас ингээл бас улс гөрөнд болохоор 1 2 3 гэж л алхдаг ямар ч зэргийнхэн тийм ээ. Арсууд бол Раства тэрийгэ дуу байж идэг. За одоо нэмэлт ядгийн айн зөөдрэж гэдэг юм аа тийм юм дуунууд байдаг юм байл ер нь. Тэг манайд болохт 1 2 3 гэсэн тийм дуу байхгүйсэн. Тэг тохоо үед нь бол яг зөв өөрөө бас үгийн оролдоод тохоо үед ч одоо надад намайг танихгүй юм чинь ямар яруу найрагчтай ямар үг өхөвт тэгээд өөрөө бас нэг юм оролдоод тэг ирээд яг гонцгийн базарт гээд төгсчихсэнийхээ дараахан үзүүлээд нэг иймэрхүү дуу байвал ямар шүү гэ. Тэгсэн чинь тэнд ганц хоёр өгнөд бас засч өгсөн. Тэгээд би ч бас их нэлээд сүртэй бичсэн юм шүү гэлээ. Тэг одоо нэг юм сүрчингээ болцсон шүү дээ. Одоо чинь бас нэг сайхан энгийн юм хэлэх чинь зүгээр болсон. За насны ганцхан хайн нь бол аггүй одоо бас намайг бас артамд бас таны уусан те гамбут гэж бас ямар шүү одоо бас юм хүн байт юм бэ гэдэг. Ягаад гэвэл энэ бол бас л 1994 он зохиогдсон туул да. А тухайн үедээ бол яг барь хор тэмцээнд орсон. Барь хор тэмцээнд тухайн үед болох байр энэ төр эзэлж байгаагүй. Тэгэл нэг л мэдсэн чинь хүмүүс дуулдаг болчихсон байсан. За цогтын зэргүүд гэж асуусан. Цогтын зэргүүдийн хувьд бол яг вэ? Тухайн үед чинь манай улс чинь бас ёо Орос улсыг дагалдсан тийм ээ. А урдлог соёл маач гэсэн ерөнхийдөө л нэг л тийм Оросчуу чиглэлийн байсан шүү дээ. Өөрөөр хэлэх юм бол Явган цэргийн марш аргалцуу цэргийн дуу зохиогч байсан байна. Явган цэргийн марш гэдэг маань дандаа 1 2 тийм ээ. Маршын эмнэлэгээр өгсөн. За гэтэл 90-ад оны үед болох төрс мандагч нь бол зөвхөн тэр Жоромт цэргээсээ жоохон өшөөгөр урагшлаад өөрөөр хэлэх юм бол бид нар чинь Чингис хааныхаа нэрийг хэлж чаддгүй байлаа шүү дээ. Эхлээд тэр Журамт цэргээсээ өшөө урагштаад өшөө цэргийн дуу хэрэгтэй шаардлагатай болж ирсэн дээ. Тэгээд нэгэн одоо цэргийн дууны уралдаанд манай тус яруу найрагчаар ажиллаж байсан Гейб Хүрд орж идэх залуу надад энэ цогтын цэрэг дууны үгийг барьж орж ирсэн. Тэгээд ерөөсөө энэ үгийг сонсоход л ерөөсөө аяндад энэ морин цэргийн дуу байна. Яг л цогтын цэргүүд цогн дэргэн цогтой Монголын түүхийг ширээж цогн дэргэн тэгсэн цогж байгаа морин чинь би ямар нэг алхуулаад байлтай байж шүү дээ тийм ээ. Тэгэл яалтчгүй